Та ер нь чөлөөт цагаараа гэр бүлийнхэнтэйгээ хаан цагийг өнгөрөх дуртай, өнгөрөөтэй байд. Ер нь Улаанбаатар хотод ер нь гэр бүлэрээ чөлөөт цаг өнгөрөх орчин нэрлэх юм байлээ. Ер нь бол гэр бүлийнхэнтэйгээ илүү хотоос гарчдаг. Ер нь бол тийж зур цэвэрэ гарт байгальд гарч ер нь бол ажлын ачаал стрессээ тайлах юм гэр бүлтэйгээ илүү цагийн өнгөрүүлэх зүйлийг сонгодог. А гэхдээ тэгэл одоо бид нар ингээл саяхан л ойд нь боллоо гэж ганцхан тэнгис кино театр ялэр шүү дээ. Тэ одоо ямар гоё кино театрууд ямар олон бол чинь тэ чөлөө цаг өнгөрүүлж болох ямар олон газрууд бий болгож хувьчлаг гаргаж байна шүү дээ. Тэгэхээр нөгөө хот бол бас хөгжөөд л байгаа шүү дээ. Хөгжөөд юм. Гэхдээ зөв зөвхөстэй хөгжиж гинэ үгүй юу гэдгийг харах хэрэгтэй тэ. Алийн төр авч явах хэрэгтэй, алийн хувийн шил авч явах хэрэгтэй гэдгийг ялгаж салах хэрэгтэй. Хувийн шилний төрөө дэмждэг, төр нь хувийн шилээ дэмждэг тэ. Мэргэжлийн хүмүүсийн ёс зүйтэ гой сайхан зураг зурдаг, төлөвлөлдөг, тэрийг хэрэгжүүлдэг, хэрэгжүүлэх хэч нэгжүүд нь л хорондоо уялдал бол чинь хотод бол бас чөлөө цаг өнгөрүүлэх маш дэжгүй бас газар зөндөө байгаа гэж харж байгаа шүү дээ. Ер нь хот ингээл кино чадрыг бүлэхэд одоо би бол тэнгис кино чадвар руу баргал очлогоод чинь тэрнээс илүү гоё гоё кино чадрууд бий болж байна шүү дээ. Тэрнээс илүү хүмүүс чөлөө цагаан өнгөрүүлж газрууд бий. Гэхдээ илүү чөлөө цаг өнгөрлөнгөл байгалыг л хүсэж байгаа юм лээ. Тийм болохоор хатаас л гарч байгаа. Та Улаанбаатар хотыг ямар байгаас ээ гэж мөрөөддөг цөөхөн одоо үгээр гэх юм үйлбэрээр илэрхийлвэл. Ерөөсөө хот гараал ямар ч стрессгүй, алхсан ч стрессгүй, ажилдаа ирсэн ч стрессгүй, одоо чөлөө цагаа өнгөрүүлсэн ч стрессгүй, тийм стрессгүй, тийм сайхан тайван гоё хат байгаас л гэж үздэг шүү дээ. Стрессгүй л гэсэн. Стрессгүй тийм одоо ингэ. Улаанбаатар хотыг 2040 он хүртэлүүлэх үйл хөдлөлийн концепцийн талаар таны бодол байр зүрх байна. Яг уу концепц бол бид нар бараг анхудаага ихний концепц гаргаж байна шүү дээ. Өмнө нь бодол бараг тийм энэ гаргасан тэргүүлэгч хэлэлцүү энэ тэргүүлэх концепц санаа зүв байсан уу тэргүүлэгч хэлэлцэн зүв байсан уу гэдгийг огт хэлэлцэхгүйгээр шууд тийм шууд 30-ны үргэлжлэл боловсруулаад 20-ны үргэлжлэл 40-ны концепц эхлэл боловсруулах нь сайшаал тахгүй сайшаал. А гэхдээ бас төгсөн гэвэл яг эдийн засгийн хувьд харж байгаа бас сайжруулах зүйлүүд бас мэдээж байгаа. А гэхдээ илүү эдийн засгийн хүн амын хэрэгцээ шаардлага те цаашдын хэтийн ирээдүйн шаардлагыг харж илүү концепц зөв тодорхойлоод дээрэс нь зөвхөн төр гэдэг талаас нь биш оролцогч бүх талуудыг байр суурийг тэгш оролцоог хангахч ажилласан концепц гарсан гарвал тэ илүү үр дүндээ байх бас юм болов бизнесийн яах юм тэг аль салбарын илүү хөгжийн аль салбарын концепцэн санаанд аль салбарын концепц тусцсан явж байгаа аль алигаа хинэн дэмжих юм аль санаа нь илүү байх юм аль нь давуу тал нь болох аль нь боломж нь болох юм тэг аль зүйлээ бид нэр эрсдлэгж тооцож харж явах юм гэдэг юм тэр талаас нь илүү харж исэн болов бүр төгс болох бас мэдээж цаашдаа концепц нь дагуу хөдөлгөөн боловсруулалттай яг сайжраа явах хэрэгтэй гэж бодож байна. Монгол мигийн хот төлөвлөлт гэж байдгүй байх ёстой юу? Тэ Улаанбаатар хот хүрээ хэлбэрийн төлөв, Төвөө мигийн төлөв, маягийн төлөвлөлттэй гэж ярьдаг тэ. Хэрвээ одоо Монгол мигийн хот төлөвлөлт гэж хэрвэл Улаанбаатар хотыг ямар шинж чанар руу байлгах зүйтэй гэж харж байна. За энэ дээр бол зөвхөн миний байр суурь мэдээж одоо ингээл айлч хотод очсон тий тэр архитекторын захад эдийн хийсэн барилга тий тэр архитекторыг тэр нийгмийн үеийн барилга тий энэ хүний төлөвлөлт ч гэдэм үү одоо 2-р зууныхаа төлөвлөлтөөр байгаа ч гэдэг нь нэг үлдсэн байгаад байгаа шүү дээ. Манад бол үндсэндээ бол Улаанбаатар хот бол тэр хүрээ төлөвлөлтөө үндсэндээ барь алдсан шүү дээ. Одоо хүрээ төлөвлөлтийг хадгаж үтгэхэд тухайн нэгж байгууллага нэгж хэсэг дээр л авч үлдсэн юм уу гэхээс үндсэн тэр төлөвлөлтийн хэлбэрээ олвол алдсан. Тэгэхээр бол одоо бол цаашид бол мэдээж манай архитекторууд манай хот төлөвлөгчдөр нүр дотор амар онцгой хүмүүс зөндөө байгаа. Онцгой санаа нууч зөндөө гарна. Тэгэхээр Монгол маягийн төлөлт байх хэвээр байх хэвээр байх хэвээр. А тэрийг харин хийж байгаа ажил болгохтой юм уу даалгавартай ч юм уу те зөв шингээж өгтийн асуудлууд зөв юм байх ёстой гэж харж байгаа. Ер нь бол
Илүү дизайн талаас нь харагдаж. Илүү дизайн талаас нь харагдаж. Үүнээс яг энэ орон зай талаас бол одоо нэгэнт яг нийслэл Улаанбаатарын хотын хувьд ингээд суурьшсан сая 400 500 мянга болсон ингээд байдлагчсан нөхцөлд болвол яг тэрийг хэвээр хадгалж үлдээ төлөвлөнө гэвэл мэтэж хэцүү зүйл. Улаанбаатар хотын хам хотоор нутгаас хатруу чиглэсэн хөдөлгөөн нүүдэл хийсний бас нэг үр дагавар гэж үзэтгэв. Энэ талаар юу гэж бодож байгаа? Хот руу чиглэсэн нүүдэл отоондоо байж бид нар өөр аргаар хийх ёстой юу? Эсвэл одоо нэг бүртгэл хийхгүйгээд нэг сонин арга хэрэглээд байгаа. Тэр нь зөв юм уу? Ер нь зогсоох талаар ажиллах уу? Эсвэл одоо бусдыг нь өсгөх талаар ажиллах уу гэж гэдэг юм уу? Тэр талаар юм байна. Одоо шууд ингээд л нэгэн төрсөн хүмүүсийг те одоо чи хэнийг гарах их вэ? Тэ хэнийг тарханд очиж суу, хэнийг говлтод очиж амьдар гэж хүмүүд хүний эрхийн асуудал нэг талаас болчиход байгаа хгүй. Аа тэгтээ энийг эдийн засгийн зөв аргуудыг ашиглаж те хүчээр биш. Тэг хөгжлийн зарчмаар нь гаргах маш их арга байгаа хгүй. Одоо нөгөө хилээд байгаагаар энд бүх төвлөрлийг биш те. Одоо оюутны отхнуудыг бүгднгийн одоо оюутны оролцоод бүгднгийн багнуур тавиачих биш тий аль нь эхэлж төрүүлж гаргах уу тий за аль үйлдвэрлэл үйлчлэгээний газруудыг илүү нөгөө хүмүүсийн хүсэж байгаа ажлын байр хүсэж байгаа хэрэгцээ шаардлагуудыг бус хуурын хот суурин газар дээр уялдаатаа хөгжүүлж ийж энэ чинь өөрөө нөгөө нэг бидний нөгөө нэг хатуу хууль дөрмөр биш хэрэгцээ шаардлагаараа хотоос гаргах хэрэгцээ одоо тэр зүйлийг баримтлах эдийн засгийн тийм аргуудыг хэрэглэх одоо нэг 70 аргуудаар бас тий одоо ингээд шууд одоо ингээд шууд болон шууд бас аргуудыг ашиглах ёстой байхгүй жишээлбэл нөгөө миний төрөний яг нөгөө дурдаад өнгөрөөд байгаа шүү хотууд хоорондын уялдаа холбоотой хөч үлэх тий за өнөөдөр Эрдэнэ тархан хоёр тийг адилхан одоо нэг ийм ажлын мах олсруулах том үйлдвэр барих юм Эрдэнэд нь мах олсруулахыг бариад тархан нь ноос нь олруу явах юм одоо Айра Сити хотод ямар чиглэлийн үйлдвэр бариад Төв аймагт нь юу байх Одоо тэгэхгүй явж нэ Айра Сити хоттой бүхэн машин төв аймагч аяг бол хоосрол явдаг жишээ болж эхэлж байна. Тэгвэл Баануурт нь ямар үйлдвэрлэлийг одоо заавал одоо ингэ үйлдвэрлэхгүйгээр одоо манаач юм бол баг үйлдвэрлэл баг байхгүй шахуу ус орон болчиход шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэл за тэг үйлчлэгээний ямар ямар одоо шинэ санаа орчин нөхцлүүдийг энэ хотод энэ суурин газруудад бий болгочих гарах уу гэдэг юм чи. Одоо бид хэд тэрлжид очиж аймаггүй амар сугаж гарах гал явж л хавц чинь километр. Тэгэхээр хүний хэрэгцээ байгаа газар хүн суурших байхгүй. Хүний хэрэгцээ ажлын байр байгаа газар. Тэгэхээр хотууд хоорондын уялдаа холбоотой хөгжүүлэх нэгцэн нэг бодлого их байх хэрэгтэй. Тэгэхгүй хавчаал нэг бүгд л ажилтгэх ш эрэхтэй ингээл нэг юм байгаад байх юм бол энэ хүмүүс гаргаж битэр дийлэхгүй. Аа тэгээд дээрэс нь хотод ингээл энэ байгаа суурьшсан хүн болгонд нь зориулаад нийтийн орон сууц бариад. Одоо хүмүүсийн хэрэгцээ юм бол чинь гэрээ хоролд байсан нийт орон сууц байна. За жоохон амдрал дэвшлийн нийт орон сууц нь байнгут стресстэж эхэлж штэ тий. Авц зогсоол байхгүй. Тэнгууд нь дараагийн хэрэгцээ байна. Авц зогсоолтой нөхөн байгаламжтай. Илүү орчин цайтай газар амьдрах юм хүмүүсийн хэрэгцээ бол илүү тав тух амьдралынхаа тав тух хэрэгцээг хангах үүднээс өөрчлөж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр яг энэ хэрэгцээ шаардлагууд дээр үндэслээд одоо тэр сургууль цэцэрлэгийн одоо илүү хангалттай сайн бариад юм уу? Тэгээ өөрний дагуулгатд нь илүү сайн тэмдний ажлын байрыг гаргаад доорой ажлын төвлөрлийг бий болгоод байгаа гол гол нийгмийн үйлчлэгийн төрийн үйлчлэгнүүдээ тасдаад байршуулад эхлэх юм бол аянда хүчээр биш хүн амуураа тархаад гарч тэгэхээр эдийн засгийн бодлого тийшээ хийх хөрөнгө оруулалтаа амарч чухлах таг. Хотын дадцын тухай асуухгүй болохгүй байна л та. Жишээ нь хотын таац гэж яг юу хэлж чинь за мэдээж ус бол нийтлэн таац гэж ярьдаг. За нийгмийн дэд төвтс бол магадгүй Улаанбаатарын хувьд дотын хувьд бол таац нийтэр. За гэхдээ энэ бол магадгүй таацыг өргөтгөх боломжтой таац гэх юм уу юу гэхээр одоо нэмэгдүүлэх боломжтой гэж үзэж байна. А нөгөө талаараа яг нөгөө бусад хотуудын хувьд одоо нэг гад одоо 70-80 мянган хүн байна ч гэх юм уу те. Энэ дэлхийн нөхөн амын газар нутгийн талбайд тарьцуулсан таацын тухай ярьдаг. Энэ дэлхийн таны бодол юу вэ? Улаанбаатар хотын таац юу хитэрч юм хитрээгүй юу? Зөв зөвхөн байгуул бол энэ чинь нөхөн амын баг газар нутгийн томтой юм шүү. Тэр. Ер нь бол зүгээр яг хэрэгцээнийх нь хязгаарлагдмал нөөцүүд гэдэг юм шүү дээ. Нөгөө хичнээн дөрөвний дөр усны нөөц те. Одоо дэд үтцийн нөөц ч гэдэг юм уу те.
энэ зүйлүүд дээр бол даац хэтэрчнүүд бол хэтэрсэн. За бас дээрэс нь нийгмийн дэд хүчүүд ингээл хүртэхгүй нэмлүүдийн даацыг хаар те. За тэгэл одоо ингээл нөгөө миний төрөний хэлдгэр ингээл тулгамж байгаа асуудал болгоныг яг өнөөдрийн байдлаар шийдгээл хөөгөл хөөж араас нь төлөвлөл барьж байгуулах юм бол энэ асуудал өсөөрлөх байхгүй хүүхд төржлөх бол цэцэрлэг хэрэгтэй тийм үү. Тэгээ тэр хүүхд томлон сургал хэрэгтэй тийм үү. Хүн их байгаагаар хэмжир өвдгөн өвдөн стресс их асуудал их байгаагаар хэрэгэр эмнэлгийн хэрэгцээ байхгүй байна бай. Тэгэхээр бид нэр араас нь хөөж төлөвлөх үү зөв цохистойгоор төлөвлөөд байршуулах уу тий тэрнийга бүгдийг асуулын ярахгүй болохгүй ч яг зүгээр отоогийн байгаа хүн амын тоо Улаанбаатарын газар нутгийн хэмжээ бол төвөр олонстай харьцуулах тал тийм өндөр нэгтгэрсэн юм бол биш шүү дээ. Багыл ярих юм бол дунджаас доогор нэгтрэл байхгүй ууг нь. А зүгээр л нөгөө гэр хорооллын ухтаа, гэр хорооллын хөрсний бохирдол гэх нэг ийм нэг ууг нь бол боломжтой маш олон аргуудыг зөв зөвхөстэй хэрэглэн явуул бол энэ асуудлыг шатаралтай тэгхгүйгээр нөгөө жижигэн иргэний хүртлийн асуудлыг шийдэхэд яаж оролцох уу гэдгийг зөв зөвхөстэй явуулж ууг нь бол асуудал бол биш. А зөв усны хувь дээрээс миний усны даацаас гадна энэ миний нэг зүгээр аагаад байгаа нэг амар гол чухал зүйл энэ гол шүмжүүлж байгаа нэг даац болно гэх юм. Хитрээд амар болж байгаа хэрэг бол одоо нэг л газар нэг том магистраль шугам те тасрахад хэдэн өдрийн хүн амын усны хэрэгцээ дулааны хэрэгцээ зогсох бол те одоо ингээд салаалал аваад байгаа шүү дээ голыг бол те. За яг зүгээр энийг ингээд сайжруулах өргөдөх болгоомж жил болгон хөрөнгө оруулалт хийдэг явж байгаа боловч энэний даац хитрээд даацаа одоо ингээд хитэрсэн энийг дахиж нэмж өргөдөх сайжруулах бас их боломж байна уу гэхэл хэцүү болж байгаа харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар одоо хотон хороол босгох, байшин барилга барих, ажлын байр бий болох та хүртэл цогцоор нь ойр тойрныхоо дүүргээр нь хороолоор нь бүсээр нь харж тооцож төлөвлөж явахгүй бол одоо ингэ шум шүлжээч гэсэн ерөөсөө л энэ бүсийн энэ хороолын хуамын дээд хязгаарын энэ үн тохирсон дулааны шугамын хэрэгцээ шаардлага хүчин чадал ийм байна гэл тэрүүндээ тохирсон төлөвлөлт барилгачлалтыг явуулах бол барилгачлалтандаа тохируулж араас нь шугамгүйгөө тэр барилга суурьшил тохирсон хүн ам тохируулж сургуул цэсрэлгийг араас нь хөөж төлөвлөл явах юм бол энэ асуудлууд хэвээрээ байсаар л төрөн ярьсан хитэй сургуулиудыг хотоос гаргах асуудлаар ер нь яг хувийн байр суурь Улаанбаатар хотоос хитэй сургуулиудыг нүүлэх шилжүүлэх нь зөв. За хэрвээ нүүлэхэр бол ямар байдлаар хааш нь салгаж юм уу? Эсвэл тавуул бүс хотуудтай юм уу? Эсвэл бүр зарим хүмүүсийн саналаар аймгийн төвүүдийг тус тусдаа чиглэлээр нэгтэй зурлуулж хөгжүүлэх зөв энэ гэсэн санал байна. Хин тал дээр ямар байх вэ? Зүгээр олон улсын ихтэй сургуулиудын хотхнуудыг харахад ч юм бол заавал нэг үржиж жижиг хос хотуудтай байдаггүй шүү дээ. Сөүл хотын том том их сургуулийн хотхнууд нь Сөүл хоттой байдаг ч юм уу тийм. Тэгэхээр бүгднийг гаргахаас илүү зөв цохистой дадлага лаборатори шинжилгээ туршилтаа хийж болдог ийм салбаруудыг илүү төрүүлж гаргах ч юм уу тийм. Одоо жишээлбэл бизнес эдийнс хуулийн чиглэлийн сургуулийнхын заавал гарах ёстой юу тийм. А илүү анагаах ухаан, эрүүл мэнд, одоо хөдөө аж ахуй тийм уулуурхай чиглэлийн сургуулиуд нь гарах ёстой гэдгийг тэр яг зарчмаар нь шатаралтай илүү гарах ёстой. За тэгээ одоо ингээд бас ихтэй сургуулиудыг гаргачлаа гэхэд бас сөрөг эрг талууд зөндөө гарч сөрөг талууд гэхэд энэ нийгмийн үйлчлэгээ, хувийн үйлчлүүдийн үйлчлэгээний бизнесүүдийг тийм бас дэмжиж байгаа бас ийм чиглэлүүд чинь залуучуудын одоо энэ үйлчлүүлж байгаа газрууд гэхдээ бас зөндөө биш үү тийм залуучууд байгаа газар мэтэйч хот бас хөгжөөл явдаг сул талууд ч бас байдаг. За тэгэхээр бас тэр нөгөө нэг олон улсын жишгээр тэр нөгөө ихтэй сургуулиудын хотхон хорооллын хэмжээнд хөгжүүлэх ажлын байртай тийм нөгөө төр ажлын байруудаар нь хангадаг. А дээрэс нь тэр хиттийн ихтэй сургуулиудын жишээ айгүй мундаг харагдаад байсан шүү дээ. Нөгөө нэг жижиг түнд бизнес эхлүүлж байгаа ч юм уу одоо хямд ажиллах хүчин одоо цагийн ажилтны хэрэгтэй байгаа тийм бизнес жижиг үйлдвэрүүд нь оюутны хотхнуудаа дагаж байдаг. За тэн дээр нь оюутхнууд нь сургуультаас шурцдаг төр ажлын байраараа чангуулцдаг тийм. А тийм байх жишээ нь зур гол нь оюутны хотхнуудыг гаргахаас илүү төгсөөд хотод үлдээд байгаа оюутнуудыг яах вэ гэдэг зүйл дээр бас илүү анхаарал бас энэ төвлөрөлд бас нөл мэдээж би одоо хамгийн том бодис жишээ байх би хөдөө орон нутагт миний мэрэгчлэр очиод ажиллах ажлын байр баг учраас л би хотод үлдчихэж байгаа шүү дээ тэгэхээр илүү
хөдөө орон нутгуудад нь төгсөөд очиод ажиллах тэр ажлын байруудын яаж зөв цогцтой уялдаатаагаар гаргах тэн би болох уу тий тэрийг илүү хөгжүүлэх үү гэдэг дээр л илүү анхаарах хэрэгтэй болж байгаа. Тэгэхгүй бол одоо ингээл ажлын байр баахгүй учраас хөдөөнөө ч чод байждгүй ингээл хотод бас нэг ажилгүйдлийн тоонд орвол тий хотод илүү цаг зав гаргаж ингээл тэрнээс илүү хувийн ажлын томоохон үйлдвэр одоо тэр барилгын материалын үйлдвэрлүүд ч юм уу тий жижиг дүнд хажуулдвар үйлдвэрлэл ч юм уу хөдөө аж ахуйн шатны босруулах үйлдвэрлүүдийг тий тийм том үйлдвэрүүдийг ажлын байр ихээр шаардлагатай тийм үйлдвэрүүдийг л аймаг орнуудад зөв зөвхөстө байршуулах хэрэгтэй байна л гэж зүгээр тэгжээж илүү тэрээр манах бол яг 100 үйлдвэрлэгч орон биш хятад гэж энэ том маш хямдхнаар орж ирж байгаа зүйлийг бид нэр энд үнтэй үйлдвэрлээд яах юм тийм эцтэй тэгвэл тэрний оронд байгаа хүмүүсийн хэрэгсэл шаардлагын анх хүн үйлдвэрлэхгүй үйлчлэгийг бас тийм хэрэгсэл шаардлага гаргасан орчин орон сууц суурьшлийн хорол орчин нөхцөл ажлын байрыг дагаж бий болгож ижлэлийн хүмүүсийг харин оюутнууд төгсөөд явход орон нутгад очих ажлын байртай орчин нь одоо хотод агарын бохирдол ингээл орон сууц зүнтэй ахвасаа илүү аймаг орон нутгад нь одоо орон сууцны Европын дэм улсууд ч нэг юм юм билэн штэ бид нар юуны жишээ Европын нэг усын жишээ харчихсан оюутнуудыг ингээд шигшж эхэлж байгаа байхгүй яаж шигшж байгаа юм бэ яг энэ мэрэгчлэр одоо ингээд бидний хууч хэлгээр ТЭМС нэг ажиллах хүчин бэлтгэх чиглэлийн хүүхдүүд гэж ингээд нэг мэрэгжил тухайн тухайн шалгалтын удаар ингээд тавтараад тэгээд үнэхээр юм ажлын байранд шууд ажиллах хүчин болж гаргаж байгаа хүүхдүүдэд төрөөсөн шууд хөнгөлттэй тэр ажлын байрыг санал болгоод за чи ойдлогод ажиллах уу тэгээд тавнлогод ажиллах уу эрдэнтед ажиллах уу хэрвээ эрдэнтедтэй ажиллавал чамд нэг өрөө байрыг 15 жилийн хугацаатаа өгье ойдлогод ажиллавал тэмдэн тийм байрыг өгье гэдэг ийм ажлын байрны ирээдүйн харсан ийм нөхцөл боломжтой ажлын байруудыг сонгож хүмүүс яг зөв амьдруулаад тунгт би ингээл төгсөж гараад 10 жил ажиллаж байсан нэг орон сууцны зээл аваад те түрээсийн байр түрээсч явж байгаа ингээгүйгээр шууд ажлын байрн дээр амьдрах орчин нөхцөлтэй гарч чадах. Тэгэхээр энэ тал руу эдийн засгийн бодлогыг тавих хэрэгтэй. Хот төлөвлөлийн бодлогоч тийм багс таахгүй. Тэгэхээр энэ төгсөөд гарч байгаа мэрэгчлээ ажилтан энэ хүмүүсийг яаж ажлын байраар хангах тэдний аноо бүгд л гэр бүлтэй болол амьдрах орон сууц хэрэгцээ тэр хэрэгцээг нь яаж зөв зохистой бүх хүний шаардлагыг хангасан хэрэгцээг хангасан санхүү орлогод нь нийцсэн байж тийм төлөвлөлтүүдтэй гарвал илүү үр дүн зохистой харагдчих байгаа. Шинэ шинжлэх ухааныг дотоос тав орчим километрийн цэцэр шилжүүлсэн байна. Энэ ер нь яг зарим хүн зарим үл хэтрэх хол гэж хэлдэг. Ер нь онгоцны бодлыг тийш нь нүүлгсэн зүгж боддгоо. За нүүлгдсэн одоо тэгээд тээврийн болон одоо коммишнүүдийн нийтийн тээврийн асуудлыг юм суу байдлаар шийдэх зүгээ төсөлж байна. Ер нь бол Аэросити хотын анхны хэжсэн ерөнхийлөгчөндөр би ажиллаж байсан. Эдийн засгийн хүчний Аэроситиг дагсан Аэросити хот ер нь агаарын сонгоцны бодлуудыг дагсан хотуудын хөгжлөл ямар байдсан байна. Тэр нь дагаж юу н хоттой байдсан юм уу, байдгүй юм уу? Заавал ингээд тусдаа нэг сонгоцны бодол нэм тусдаа байдсан юм гэхэд ер нь бол нэг сонгоцны бодлоо дагсан хотууд бас нэлээд хөгжсөн байт юм билэ. Энэ тээвэр логистик те ер нь тэр чиглэлийн үйлчлэгээ нэгдэг. Тэгэхээр миний хувьд бол энэ хотыг ийш тийш онгоцны бодлоо гаргасан зүг. Аа бид нар хүн бол онгоц учраас хүн болгонгцод нисгүү. Тэгэхээр нийтийн тээврийн шийдэх, одоо мэдээж хурдны зам барьсан шүү дээ, тэ. Нийтийн тээвэр бид нар зүгээр гаргасан, харин нийтийн тээврийн бүх төрлийн хөгжүүлж болно. А тэндээ гол нь тэр нэг сонгоцны бодлыг дагсан Арас сити хотуудын төв аймгийг давхар хөгжүүлээд явах юм бол хотын их олон төрлийг гаргаад аваа явчин да. Тэнд бол маш шин шин бизнесүүд агаад өгч, ер нь л ингэдэг шүү дээ. Зам дагуул хөгжил гэдэг шиг. Одоо тэр тээврийн ч хот хөгждөг. Онгоцны бодлоор уулс орон хөгждөг тийм зүгээр энгийн зүгээр л ойлголт бол тэгэхээр онгоцны бодлол гарсан зүгтээ зүгтээ дээрэс нь хэрэгцээ биднэрт аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхэд тийм дээрэс нь энэ хоттой төвлөрч байгаа төвлөрлийг бууруулхад дээрэс нь Төв аймаг гэж 100 мод гэж хотыг хөгжүүлэхэд Аэро сити хот юм бол чухал нь бол аягүй чухал байгаа л гэж харж байгаа. За бас нэг том асуудал яригдав. Нийслэл хотыг нүүлэхэд өөр газар байгуулна. За нэг хэсэг харуулнад нүүлэх талаар ярьж байна. Ер нь нийслэл хотыг нүүлэх тал дээр ямар байх ёстой вэ? Хэрвээ зүгээр нүүлгэн зүг гэдэг саналтай байдаг бол хаан байвал зүгээр гэдэг.
Яг түрүүн хар орон хуучин хотын Монгол Улсын нийслэл байсан хар орон гэлтэй тийш нүүлэн юм уу? Яг одоо зүгээр яг одоо яг өнөөдөр байдлаар нүүлэх хэрэгтэй юу? Үгүй шүү дээ. Нэгэн дүүсцэн тэгээд төц нэгэн дүүсцэн хүмүүсийн суурьшил те нэгэн дүүсцэн төр нийгмийн үйлчлэгээ те эднэрийг өнөөдөр гарах юм ойрын 50 60 жилдээ бол нүх асдал бол ярах бол ургуудахгүй. А төрүний хэлтгээр манайх шиг Улаанбаатар хот ийм том газар нутаг дээр яаж зөв цогцтой төлөвлөж шинчилж сайжруулах уу те гэдэг асуудлыг л ярих хэрэгтэй байхгүй. Үүнээс нөгөө миний хэлээд байгаа чинь нэвтрүүл бол тийм өндөр хот биш шүү дээ. Энэ өндөр хот биш. Харин буруу төлөвлөлт, буруу нөгөө аймаа хичээсэн юм дээр л байгаа даа байхгүй. Нэг хороолыг босгохтой зөвхөн өөрийнхөө хороолыг босгол зам барьчихдаг те. Дараагийн хороол босгохтой ягаад зэр төлөвлөлтийг ингээ бүсээр нь юм цогцоор нь төлөвлөө тэн дээр нь бизнесүүд нь хувьвшлийн хөрөнгө оруулаад яг л тэр байрсан зургаар явж тэгсдэх юм бол энэ асуудал байхгүй шээ. Харин ч зөв цогцоор гэр хороол гэлэндээ гэр хороол бол тийм нэг том сул тал биш шээ. Биш байхгүй. Тэгэхээр бид нэр яаж харин зөв цогцтой хамгийн онцтойгоор хаана хэний юу гэрхэн байршуулах уу яаж одоо энэ асуудал араасаа дагуулахгүй төлөвлөж бүтээн байгуулах уу гэдэг дээр л анхаарах хэрэгтэй. За Улаанбаатарын хамгийн том асуудлыг ярих гэж байна. Энэ бол утаа тий. Хотын утааг одоо бууруулсан гэж зарим үзэж байгаа. Гэтэл зарим нь харагдах байдал нь буураад илүү урт болсон байж гэж зарим нь ярьж байгаа. Ер нь зүгээр хотын утааг басах ямар алхмууд хийх хэрэгтэй. Одоо хийж байгаа алхам яг зөв алхам байна уу? Буруу алхам байна уу? Хоошид явах хэрэгтэй. Аа, ер нь бол бид энэ чинь нөгөө утааны асуудал гэхэр гэр хороолыг яриад байгаа шүү дээ. Гэр хороол гэлтэй. Тэгэхээр нөгөө гэр хороол гэлэрч хамгийн муу мухай амьл гэр хороол байгаа юм шиг төсөөлөгдөд нь шүү дээ. Тэгтэл чинь амьны хаоснанд амьдарч байгаас илүү орчин нөхцөлийг бий болгоод амьдарч байгаа гэр хороол асар олон айл өрөх байгаа тий. Гэр хороол Улаанбаатар хотын одоо хамгийн их хүн ам сурчж шүү дээ тий. Тэр утаа гаргаад миний хувьд бол яг энэ утааг боруулах гэж энэ сайжруулсан төлөш гарч ирээд тий ингэсэн бодлогоцгүй. Аа зүгээр үрдөнгийн би одоо судалгаа шинжилгээний үрдүн гарахгүйгээр одоо харагдах байдал нь тэгээд миний хувьд л үнэхээр нүдэн дээр бол өмнөх жилүүдтэй одоо ингээл би ажлынхаа цонхоор харахад талбай нөгөө талын централ таавар харагдахгүй хэмжээнд л байдгүй л шүү дээ. Тэгэхээр одоо л харагдаал байж шүү дээ. Тэгэхээр яг одоогийн байдлаар бол миний хувьд бол яг нүдэн харагдах байдлаар бол буурсан. Зүгээр тэр хортоо хоргүй юу гэдэг асуудлыг тэр мэрэгжлийн шалтгаан шинжилгээний байгууллага тийм яг л мэрэгжлийн хүмүүсийн гаргасан тоо мэдээлэлээр үндэслэж ярихгүй бол одоо нэг хэтэрхийн худлаа мэдээлэл нэг нэлээд тархдаг тийм судалгаа шинжилгээ бодтой нотлсон батлсан дүнгүүгээр юм ярьдаг зүйл дээр яригдаад ашгүй. А гэхдээ энэ өөрөө сонгодог жишээ юу гэвэл бас биш тийм сайжруулах төлөв шиг энэ бол мэдээж ихний алхам илүү нөгөө өмнөх жилүүдийн хийсэн алхмуудтай харьцуулахад мэдээс твшил гарч байгаа. Гэхдээ мэдээж бүх зүйл төгс байхгүй сайжруулах зүйлүүд харагдах байх. Тэр нөгөө Сөүл хотын жишийг харж хахад бас утаатай байсан тийм 40-50 хэд оны үед үлээ. За газын систем нэвтрүүлэх гээд бүх том том дулааны станцууд байраа тэрийг одоо нүрсээр галлаа тий тэр дулаанаар хангах нь гэдэг бол бас солонгосын хувьд аяг хүнд жишээ байсан гэж ярьж ирсэн жишээ аа. Тэгэхээр газын систем нэвтрүүлэхэд маш олон эрсдлийг ихний бараг 15 орчим жилдээ үүрчээсэн. А энэний үрдэнд юусан гаргасан дүрмээ төрн мөрдүүлсэн л байхгүй. А мэдээж хэрэглэхэд ашиглахад эрсдэл гарсан гэж байна. Одоо мэдээж тэр газыг нэвтрүүлэхэд газыг буруу хэрэглээд те амнасаар охирсан ч юм уу, орон гэрээр шатаасан ч юм уу те газыг нэвтрүүлэхэд газын системийн үн өртгөө төлөх боломжгүй болсон ч юм уу, ийм арга гаргачлууд үүд тухайн Сөүл хот дээр ч юм уу, солонгос улсын жишээн дээр бол байсан. А гэхдээ энийг мөрдөөд үр дүнгийн 10 жилийн дараа гэхэд төдөөвт хүргэнэ гэсэн зорилтондөө хүрэхин төлөө ажилласан. А дараа нь газаас илүү ямар төвшөлтэй технологиудыг бас нэвтрүүлж болох уу гэдгээ давхар туршаал сайжруулаад судалгаа шинжилгээ хийлдэл явуулсан байна. Тэгэхээр нөгөө миний чи бид гэдэг яриад байгаа нөгөө төрөний зүлчин энэ Эрдэнэтд доктор судалгаа шинжилгээний байгууллага давхар л одоо энэ утаагаас гадна өөр яаж болох юм те тэр шийдлүүдийг хаах ёстой гэж хараад байгаа. Тэгээд зүгээр одоо бидний нөгөө нэг одоо гол хэлээд байгаа нөгөө дэд хүч өндөр өртөгтэй үед бүх гэр хороолыг буулгаад орон сууц барьна гэвэл маш их цаг хугацаа хөрөнгө мөнгө зарцуулна шүү дээ. Тэр болгоныг дэд хүчцийн төр хариуцаа явуулна гэх
хүнд байгаа тахгүй. Тэг зүр хамгийн жижигхэн ойрын жишээ ярихэд байраа дулаалсан. Гэрээ дулаалаа, шалны алаал тавиад, тэ? Айлын эдийн засгийн өрхөд ямар хэмнэлт гарч байгааг л сайжруулсан төлш юм уу? Түүхийн өрсөлдөлөт юм уу? Тэр хоёрын жишээг л амьдрал дээр энэ хүмүүс амар сайн мэдээлэл хангах хэрэгтэй юм шиг санагдаад байгаа хгүй. Сая бид хэдийн хийж үзсэн сургууль цэцэрлэгийн дулаалгын төсөл байгаа хгүй. Цогцоор нь сургууль маш өндөр дулаалдагдaltaа байсан. Хүүхдүүд ийм хөтө орчинд сурдаг байсан. Гэтэл бид нар дулаалгын том төсөл хэрэгжүүлээд дараа нэг юм эдийн засгийн өрөө шиг тооцож үзэхгүй юу? Одоо баг нийслэлт анхудаа гэж хэлж болно. Хийгдсэн төрөөс хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын шууд болон шууд бусаар гарч байгаа хөрөнгө оруулалтын өөр маш өр дүнг тооцож үзэхэд маш хэрэг зүйл гарч байгаа. Хөвчлөл буурч байгаа. Сургалгын амжилт ишилж байгаа. Сургуулийн ашиглалт урсгал зардал буурч байгаа. Тэр буурж байгаа хэмнэлтүүдээс дахиад хэдэн сургууль цэцэрлэгийг дулаалж болох вэ гэдэг шиг өрхүүдд очоод зүгээр орон сууц байрхаас илүү те миний хувьд бол одоо нэг гэр ороод нэг гоё том ашаа аваад л тэнд өөрийн хамгийн хүснээр хаусыг би өнөөдрийн 2 өрөө байрны үнээр би тэнд те өөрийн бие даасан хаус бариад гаднаа машины зогсоол байна уу байна сайхан орчин бүрдүүлээ хүүхэд нь гараа тоглочихоо тоглочихно те би ямар нэгэн айлаас хажуу айлаа хуршиж хамааралтай стресс дүртэхгүй өртөхгүй одоо ингээл сөөхөдт нь айл нь хогоо зайлуулах мөнгөө төлөхгүй байна гэдэг шиг тийм зүйл хэр гэр хорол илүү таватал харагдаад байгаа юм. Тэрийг ямар арга зүйгээр яавал өөрийнх нь амьдрах орчин нөхцөлийг сайжруулах вэ гэдэгтэр л хүмүүс мэдлэг мэдээлэл их хүрэх хэрэгтэй юм болоо. Аа тэгээд бүхийг нийтийн орон сууцаар хангахдаг учраас бие даасан хэсэгчлсэн системүүд болон ганцхан орон сууцны ч гэсэн хамгийн өндөр төвшлтэй системүүдийг нэвтрүүлэх ёстой. Тэгээд тэх юм бол ерөөс хамгийн бага амьдрах гоё орон зайч үр гэр орол зөвхөлтэй болж ирэн штэ бид гэж отол зүгээр хөрсний бохирдол утаа гэж яриад байгаа болохоос биш те томоор харах юм бол гэр орол бол хотын хамгийн гоё өнгө төрх байж болох үст те хаусны хоруулууд болох боломжтой гэж хараад байгаа хөөхгүй. За тарийн дум асуудал бол төвчрэл те. За үнийг буруулахад ямар алхмууд хийх вэ? За дугаар хязгаарлалт гэж байгаа. Одоо бүр цогцол толботой, татвартай толботой янз бүрийн асуудлууд хэрэгдчихэ. За нийтийн тэрхтэй толботой бас асуудлууд байна. Магадгүй энэ хөгжүүлснээр төвжил буурна гэж үзэж байгаа. Ер нь яг нийтийн тэрхтэй жишээ хөгжүүлэх яг аль төрлийн хөгжлөл зүгээр юм. Ер нь нотын төвчрэл нийтийн тэрхтэй зам тэрхтэй толботой юм. Ирээдүйн шийдэл хэрэгтэй. Ер нь бол одоо ингээл нийтийн төвчрэл гэж ярангууд зүгээр одоо ингээл яг нэг хоногийн өмнө ингээл сурагчид амарлаа шүү дээ. А би ажил руугаа 20 минут 30 минут явж ирдэг юм бол би бараг 10 минут 5 минут одоо яваад ирчихсэн л да. Тэгээ энэ төвчрлэлийг ингээд бас ингээ харахаар байна шүү дээ. Хүмүүсийн нөгөө суурьшлийн бүс, ажлын байр, офисын бүс, сургууль цэцэрлэгийн байршлууд дээ хаана нүг тийг эргээд хармаар юм шиг. Одоо гэрээсээ гараад гэрээхээ ойролцоо сургууль цэцэрлэгт өгчдөг олвол энэ асуудал бас нэгдлэр шүү дээ. Яагаад хотын төвд нь бүх ажлын байр офис нь байгаа юм? Яагаад хотын төвд нь нөгөө сайн гэж яригдаад байгаа 1-р сургууль 23-р дугаар сургууль те энд нэг жоохон хүмүүс нөгөө сайн гэдэг үгэнцэн сургуулиуд нь байгаад байгаа юм. Тэгэхээр эднэр дээр бас эргэж харах цаг болсон байна даа. Тэр хүмүүс нөгөө шууд гэрээсээ хүүхдэнд гараал те хуучин бид нар ч тэгээл гэрээсээ гүйж гараал сургууль руу алхаад орчдөг. Тим орчин нөхцөл байсан учраас одоо ингээл хүүхдүүдээ сургууль цэцэрлэгт хөрөвжүүлж ингэж төвчрээл те. А дээрэс нь ажилдаа ирэх чинь гэл бүх ажлын газар офис хотны газар цугулцж ингэж төвчрлэгийг бас үүсгээл ингэж ба. Тэгэхээр миний хувьд бол бас яг энэ бас хүмүүсийн хэрэглээ толбод байгаа. Хүмүүс тэгэхээр энэ төвчрэл энэ машины хэрэглээг харахаар манад бол бас боломж байгаад байгаа хөөхгүй хүмүүсийн амьдрал ах уу бас тажгүй байна уу бас тодорхой хэсэг нь те цайчрт байна бүгд л машин өнжирч шүү дээ одоо ингэж ажилдаа ирэх. Тэгэхээр энийг шийдэх гарга нийтийн тээврийн үйлчлэгийн хүртээмжийг саналт. Одоо би жишээлбэл гэрээсээ гараад ажилдаа ирэх гэхээр нэлийн хол алхаж ийж автобусны буудалд ороод тэгээд хотын төв рүү ирэх болчихж байгаа учраас би машин унаад шүү дээ жишээлбэл а хэрвээ миний гэрээс ойрхон нэг 500-аас те 1 км-ийн зайтай автобусны буудал юм уу те ийм байвал би ингээд суугаал бас энэ дээр аль цогсоол хаагаал те ингээд төвчрэл үүсгээл замд ингээд стрессж байгаа хооронд ингээл тэр нийтийн тээврийг сонгох ч юм уу. А дээрэс нь бас нөгөө энэ яван зам талбайг илүү юм сайжруулах. Одоо ингээл би ингээл их таймныг өөрөөр шулуунд аваад
шууд 19 руу буугаал ингээл ингээд бас ингээд жоохон ингээд саад бэршилүү биш. Тэгэхээр энэ нийтийн тээврийн болон явган зам талбай, нийтийн тээврийн сүлжээний энэ зам талбай үйлчлэгийн хүртээмжийг илүү сайн болгох, дээрэс нь хүмүүсийн энэ ойлголт хандлага. Нэг хүмүүст манай хажууд ингээд нэг миний нөгөө саяд Европ руу яваад ирсэн нэг жишээ нь би Европын том том хотуудаар ерөөсөн жип машин харсан гүлдэ. Ланд 200 би харсангүй, 5 талыг харсангүй. Би Парисаас гараад 150 км-ийн зайтай фермер дээр харсан баггүй. Нэг юм үүс зөөж байгаа фермер ажихуу дээр Ланд Крузерийг харж байгаа. А гэтэл Ланд Крузерийг ингээ харахад зүгээр уул уухад зориулагдсан. Тэгээ хөдөө ажихуу зориулагдсан. Ийм нөгөө нэг партат замтай одоо ингээ ийм нөгөө газар зориулагдсан юм зориулттай юм шиг байна. Магадгүй би буруу ярьж байна. Гэтэл одоо манад дээр энэ хотын төлөвчнээ том Ланд 5-7 200 те юм жип машинууд байна вэ? Тэгэхээр энэ хот биш ч юм шиг. Яг энэ тэр эрслүүдийг харахад а гэтэл одоо тэр Парис Мэрис руу бол тийм тэр эрслүүд нэвтрүүлэхгүй өндөр татвартай те. А дээрэс нь зорчигчийн тоогоор татвар төлж штт. Дөрвөлээ явж байгаа бүтэн пул зорчигчтэй явж байгаа машин те хотын төв рүү ороход хэдийг төлж чинь ганцаар бид нар ч гэсэн нэг юм хандлага өөрчлөх цаг болчиход байгаа юм. Нөгөө нэг илүү хөгжил бусдын ирэх миний одоо яваа бусдын ирэх бас хязгаарлагддаг шүү гэдгийг харах орон зүгээр нэг юм хүмүүсийн хандлага ойлголтыг ингээд нэг хари өөр төвшөнд авчижул өөрчлөгдөх гэдэг байхгүй. Тэгэхээр энэ олон жип машин яагаад улаан баатарт хэрэгтэй те. Тэрний оронд нөгөө цахилгаан машинуудыг зөвшөөрөх, дугуй зөвшөөрөх те. Тийм юм хэрэгтэй. Дээрэс нь нийтийн тээврт ингээд сонгох одоо сарцангуй сайжрал нийтийн тээврт зөв сандал суудл болдохгүй те. Нийтийн тээврийн хүртээмж эргэлтийн хуртууд нь надад хутаан болчиход байгаа. Би одоо ингээлтэй 30 минут автобус үлээхгүй зүгээр 3 минут такси бараа явах уу гэдэг сонголтын дээр хүртэл харагдчих. Тэгээд дээрэс нь автобус л орох үйлчлэгээ чанар те. Шахталтсан байрсан бохор заwaan ч юм уу те. Ингээл ийм жижигхэн зүйлүүд дээр сайжруулалт хийгээл хүмүүсийн хандлага ойлголтыг өөрчилчихэд нийтийн тээврийг заавал ийм метрогоор шийдэх асуудал бол биш. Метрог бас ийм сая 400 мянган үнэтэй энэ жижигхэн хотод те. Бас метро бас зөв үгүй юу бол бас өрөөсгөл юм шиг л харагдаад байна. Тэг. Дараагийн асуулт яг метро зөв үү буруу вэ? Ер нь бол таны бодлоор бол метро олон Улаанбаатар хотод тодорхойгоо шаардлагагүй гэж байна. За, бас нэг яригддаг зүйл бол давхар зам гүүрэн гарцыг шийдлэх гэж үзэж байгаа. Тэр л тэр юм байна шүү. Аа, би бол давхар зам гүүрэн гарцыг дэмждэг. Одоо та ингээл харж байгаа бол оройны ажил цаг тарснаас хойш төв замын төв шүдэнгийн дөрөн замын уул зурын төвчрэлтэй дээд хэмжээнд хүрч байгаа шүү. А гэтэл би ядаж л явган үний давхар гүрэн гарцуу те гаднаас гадна ийм шууд нэвтд нэвтрдэг те цогцтуу өнгөдөг уул зурууд дээр одоо ийм давхар замуудыг байлгах шүү дээ. Байлгах шүү. Байлгачиж үрдэнд хөрн. Дээрэс нь одоо ингээл явган хүмүүс гэсэн ингээл би ойрхон уулзраас ингээл явган ингээл явчмаар шүү дээ. Тэ гарахад надад айгуух саад зүгээр л төв шуудангийн уул зураар би урагшаа нэвтрэхэд машины тэр хит хүлээж чинь тэр донд явууны гэрлэн дохой гихчнээ удаа ажиллаулахад төвчрлийн хэдийн хугацаанд барьчихна. Гэхдээ харахад зүгээр л дөрвөн замын энэ уул зур дээр явууны хааш хашгаар гарах боломжтой давхар гүрэн явууны гарцыг чижилвэл дээ зөв машин биш давхар явууны гарцыг хийчихэд зүгээр сул чөлөөтэй зүгээр гэрлэн дохойн дээр нэвтрэх чадрыг сайжруулчих жоо. Зингэн гоч энэ ч бас тэгэл тэнсгэр энэ төвшрэл хичнээ бензин хичнээ мөнгөийг урсгаж байгааг тооцож үзэх хэрэгтэй. Одоо бол зүгээр л харахад эрүүл мэндэд хүртэл ортой. Энэ төвшрэл хувь үнийн бензин зарцуулалт те цаг хугацаа мөнгөөр хэмжиж болох цаг хугацаа ингээл бүр барж сүулдэ бараг төвшрэлт одоо бараг энэ өдрийн хідэн цаг нь өнгөрөөд байгааг бас жилийн хэмжээнд тооцож үзвэл их сонирхолтой таа гарах байх. Тэгэхээр бас давхар гүрэн гарц зэр тусмаа явган үний давхар гарцуудыг ер нь нэвтрэх боломжтой шууд саадгүй нэвтрэх автомашинууд нь ч гэсэн саадгүй явган үнээс хамааралтай гэрлэн дохонд ууддаг асуудлыг энэ давхар гүрэн гарцууд юм уу дөрөв шийдэх ёстой. За, түрүүн гэр оролтын талаар нэг л ярьсан. Одоо яг гэр оролт толботой маш товчхон юм түнэлт хэл яг гэр оролт бид нэр гэр оролтыг яг яах вэ? Ямар чиглэл рүү хөгжүүлнэ гэдэг юм уу, хувиргана гэдэг юм уу, эсвэл магадгүй байхгүй болгоно гэдэг юм уу, тэр талаар яг тодорхой хариулт хэлнэ гэвэл. Аа, миний хувьд яг орон сууцны хөгжлийн чиг хандлагаар Японд
45 оны сургалтанд амьдрах орчныг сайжруулах, тэр тусам орон сууцны бодлогоор 45 оны сургалтанд сууж хагаад. Гэл тухайд бас миний бодол манай гэр хараал шиг аягүй хэцүү гэр харуулга алга те. Яана хөрсний бохирдл, яана агарын бохирдл, яана ногоон боломж байхгүй гэж ярьжсэн те. А гэтэл бараг тэр Зимбаб, Иран, Ирак те эндгэг гэл юм уу таарцуулах бүр хамгийн гоёс чаргалтай газар бас энийг байгаа хөөхгүй. Тэгэхээр энийг нөгөө сөрөг талаас нь харахгүйгээр хүмүүст харин бүр боломж байгаа даахгүй. Газартай аюу, газартай. Дээр нь үл хөдлөх хөрөнгө байна уу байна. Зүгээр энийг би арчиж алга болгоно гэхээсээ илүү маш олон хувилбарт боломжуудыг зэрэг хэрэгжүүлэх гэсэн. Орон сууц байраад, орон сууц байраа сайжруулах, тэ төвийн шугамд ойрхон тэ газруудын та хөрсний бохирдол өндөр болсон газруудын нийт орон сууц байраад төвийн шугам шүлжээний нөөц боломж өндөр байгаа ашиглах боломжтой газруудын байраад за хэсэгшилжсэн ангамж арханх миний одоо ингээл статистикийн газраас гаргасан судалгаа харахаар гэр хорооллын чинь бараг 60-аас дээш хувь нь байшин сууцад байгаа даахгүй эрдэн галгатай яг гэр бол биш вэ яг гэр бол биш хоороо аахгүй маш бага аахгүй яаж юм хэрэг гэр хоролд байгаа хүмүүс бүгдэл амьдрах орчныг сайжруулах гал байшин сууц байрцсан байна. А тэдний өнөөдрийн зүгээр дэд үцсийн хангамжтай байхгүй те эрдэн галгатай төлж төлж байгаа. Тийм л нөхцөл байдал. Тэр одоо зүгээр хүмүүсийн байгаа энэ ахын ажхуйн аргаар босгоцсон байгаа энэ байшин сууцуудын яаж эдийн засгийн өрхийнх нь эдийн засгт хэмнэлттэйгээр дулаад сайжруулах уу, эрчим хүчний хэмнэлттэй болох уу, яаж дулаан хангамжийн илүү төвшөлтэй технологиудыг ашиглаад өрхөн ингээд сайжруулж чадах уу гэдэг чиглэл рүү давхар нийт орон сууцныхаа бодлогот давхар л явахгүй болвол болох үнээс гэр оролтыг арчих гэсэн бол байхгүй шүү дээ. За гэр оролттой холбогдоод нөгөө төрөө бас турдсан хөрсний бохирдол, хату болон шингэн гоёгийн тухай асуудал. Тэгэхээр оролт илүү тулгардаг тийм. Ер нь Улаанбаатар хотод хоёгийн менежмент одоо Улаанбаатар хотын ямар байдлаар хоёгдлыг зөв зөвхөстэй менежменттэй авч явах уу гэдэг юм уу тийм. Бохирдол багтаа болох уу? За зарим нэг хүмүүсийн ярьж байгаа зүгээр нөгөө цагийн өөрийн дагуу хогоо ялгадаг гаргаж өгдөг ч гэж байна. За зарим нь бол ялахгүйгээр бүгднийг болсруулад нэг бүтээгтүүн түүхэд гаргаад одоо аюудгийн дулаан гаргаад болж байгаа технологи байж гэж үзэж байгаа шиг хүндэлтэр ер нь юм байсаар та. Ер нь зүгээр хог айдлыг одоо яг ингээд хог айдлыг татан зайлуулах ч юм уу энэ асуудал бол төр дөр байгаад байна шүү дээ тий. Энийг бол хувийн шил хөөстэй. Яагаад гэхээр хувьшил дээрээс нь хог гэдэг зүйлийг энэ хог гэдэг талаас нь биш бас мөнгө ахгүй төрч асар олон зүйл болж байгаа. Энийг нэг одоо нэг зүйл анализдаа яг л хүний хэрэглээнүүд одоо хэрэглээтэй тэгээ нэг хандлага нөгөө миний нүү хэлээд байгаа шаналга мэдээлэлэр зөв мэдээлэлэр хангах гэдэг зүйл дээр хогоо хангилан ялгаад тэ одоо тэр одоо нөгөө гэр оролт төрч байгаа хогоо одоо хүмүүсийн хандлага ч гэсэн өөрөлдсөн ингээл орон сууцны оролдоор хогоо ангилан ялгаж байгаа тий эсвэгүүн дээрийн зохион байгуулж байгаа юм зүйлүүд байгаа даахгүй. Тэгэхээр гэр хороолдор асар хэмжээний хог хаягдлаг гарч байгааг гэр хороолыг бүсчлээд одоо юу гэдэг 10 гудамжны нэг дундч гэдэг юм хог ангилан ялгах төв. Та тэн дээр нь бас одоо байгаа хүмүүсийн ажлын байртаа болоход одоо хогийг бүр мөнгө болгож гаргаж байгаа хувьчил амар том том хувьчил гэж нэг бүтээгдэхүүн болгож гаргаж байгаа ангилан ялгаад бүр дахин босруулаад бүтээгдэхүүн гаргах дахин босруулахгүй бас ингээл хомцрууд иш ууршин ингээл гараад юм тэгдэг шиг гэр хорооллын айл өрхүүд дээр хандлагыг өөрчлөөд ядаж л юм хог ангилан ялгах авах төвүүд нь юм нэг мэдээж хогийг мөнгө болгож эхэлсэн мөнгөдөл тэр ч юм зүгээр л жижиг гэлтгүүгээр тэдэн килограмм цаас авчир тушаахад те хогийг тэдээр үнэлж байгаа юм чи өөр жижиг нэг зүүн хувийн хвчлэр нь хийчихтэй нэг санаачлаад бас хүмүүс явж байгаа юм шиг л тэгэхээр энэ хогтой холбоотой энэ нийгмийн сэтгэл зүйн хандлагыг өөрчлөөд энэ хогийг ангилан ялгах босруулах энэ чиглэлөөр зүгээр хувийн хвчлүүдийг оруулж үл юм бол бас хөрхөн бизнес юм бизнес гэдэг талаас нь харах шээ тэгхгүйгээр л одоо дээрэс нь гэр хороолоос гарч ирдэг хүмүүсийг ч хүртэл босруулах боломж шүү дээ. Ядаж үнсээ босруулаад үнсээ босруулаад өөрсдийн хашаан доторх явган зам тал байгаад тавьчдаг тийм сэтгэх өрөөл хүмүүсийг оруулах ёстой. За, Улаанбаатар хотыг хөгжүүлэх маш олон одоо шаардлагууд байна. За, зүгээр жишээ авахад Улаанбаатар хотыг нөгөө хот болох яг гэж төсөөлвөл
хэр хугацаанд хэрэгжих боломжтой гэдэг юм уу? Ямар байдлаар нохон болох боломжтой гэж төсөөлж байна одоо? Яг зөв ногоон гэж харахаар яг зөв ногоон байгууламж, байгаль орчин тий тэр талаас харуул нүгүр яг ногоон эдийн засаг, ногоон хот гэдэг ойлголт өөрө зүгээр л зүлэг ногоо биш баг. Зүгээр л бараг л эдийн засгийн хувьд ч гэсэн үр ашигтай байгаль орчин дээлтэй, дэвшилтэй технологи шийдлүүдийг ашигладаг эрчим хүчний үр ашигтай тий усны зөв зохицуу менежменттэй ийм зүйл тэр хотод Улаанбаатар хотод бол яг ногоон болох боломж байгаа. Зүгээр хүмүүсийн хэлж байгаа одоо энэ ногоон байгуулах хүн болгон тэгээд айл болгоо хашаандаа нөгөө мод тарьж гэдэг юм. Айл болдог аж ахуй нэгж байгуулган болгон ногоон байгууламжийг арчилж тордогч гэдэг юм. Ядаж л байр шинээр байрч байгаа хотгон хороолуудаа энэ батлагдсан байгаа ноорн дүрмээр нь ногоон байгууламж аваад үлдчих гэдэг. Тийм ногоон байгууламжаа энэ авч үлдчих чадахгүй байгаа учраас туулын эрэг дагуух хотгон хороолуудын үн нь бол зур тэнгэр тултал өсөж штт. Ер нь бол а тэр орчин гэсэн гэр орол шүүд. Тэр бол хотыг Улаанбаатар хотыг нэг ногоон байх болох, ногоон сайхан хот болох бол нэг тийм муугаа зүйл аа. Бид нэр боломжуудыг л харах хэрэгтэй. Болохгүй талаас нь биш. Болох зөндөө боломжтой байга. За, хотын гамшигын эрсдлийн бодлого гэж юу гэлдэг вэ? Улаанбаатар хотын эрсдлийн гамшигын эрсдлийн бодлого хэр оновчтой байдаг гэж үзэж байна. Ерэн зүгээр иргэн хүний хувьд одоо байдлын гамшиг тохиолдолд яаг гэж бодож байгаа. Ер нь хотод бол маш олон төрлийн гамшигуд байгаа шүү дээ. Иннээс гамшигаас хангалах эрсдлийн нэгдсэн бодол байна уу гэвэл үгүй юу, миний хувьд бол яг олж үнсэн юм бол алга. За гамшиг тохиолдолд нэг авгаар хамгийн хэмжээ гэж нонцгой айлын газар ч гэдэг юм уу те тийм зүйл байдаг. Зүгээр хотыг ингээл харахад зүгээр л энэ олон байгаа шатхуун дүүгээх стандартын те гамшиг хор нөлөө одоо тэр зүүлч гэдэг юм уу. Зун болгон болдог үерийн ус те гэтгч миний гамшигч өөрө хотод бол маш их хэмжээ нь одоо ингээл хөрсний бохирдол те ундны усны их усүр дээр байгаа барилгачж байгаа байдлыг бохирдолч гэдэг юм уу те ингээл энэ их төвжрлээс одоо энэ авто машины утааны гамшиг те нэг нүдэн дарагдахгүй шууд үр дүнгөө өгөхгүй ч гэсэн шууд усаар талтар маш олон төрлийн гамшигуд явж байгаа байхгүй энэ их олон хог аягдлууд байна те зүгээр л жижигэн энэ шатхуун төв эстэнцүүд бол надад илүү амар санагдаад байдаг юм аа энэ хотын төвдөө байдаг хамгаалтын зоон бүсчлэл байхгүй тэндээс гэдэг яг хамгаалтынхаа норм стандартаар байгаа юу байхгүй мэдгүй л дээ гэхдээ ер нь хотод бол маш их энгийн нэрслэх зүгээр л энгийн яг л бод жишээхээр сүүлийн хэдэн жил чинь нөгөө хөрснөөсөө дэжлээд голын сав газруудад чинь байгаа орон сууцнуудын зөрийн давхруу тусаар дүүрлэр шүү дээ тий тэгэл тэр үед юу болж усуул ингээл чимээ үйддэг зүйл шүү дээ тий гэ чимээгөө сойроо гэдэж байгаа л нэг л өдөр орон сууц нуруулын ана гэлт ингээл бодож би 15 давхарт өндөрдөггүй миний орон сууцны сорийн суурт одоо илэгдэл өгөөд чи юм уу мэдгүй зүгээр ингээл ийм яа бүр ингээл яа би хайч нэг ямар ч тийм од ингээд бэлтгэл ажил ингээд төлөвлөгөө надад алга байна шүү дээ хотод яг энэ жилээр нь бүх төрлийн эрсдэл учирч болшгүй эрсдлүүд дээр хамгаалах те бодлох байх ёстой тэдний мэдээллийг хүргэх ёстой яг энэ чиглэлийн бодлого эрсдлийн тооцоо төлөвлөгөө хот төлөвлөлт хийж байгаа төлөвлөлт болгон дээр тооцож үзэх ёстой. Бид нар бол зөвхөн гамшиг тохиолдсон үед хаан цогцлох уу, гамшигын ямар зураглал хийж болох уу гэдэг зүйлийг хот төлөвлөлтийн зурцлууд дээр хийгээд байдаг болохоос биш. Яг энэ хотгон хорол, яг энэ суурин газрууд дээр хог айдлын гамшиг тий, шатгуун дүүгээс тоон зурсны усны бохирдол, үерийн усны гамшигч гэдэг юм. Энэ бүх зүйлүүд ингээл тооцохгүй болов бас хэцүү тэгэхээр энэ гамшигын нэг бол ярах ёстой. Ярах ёстой. Би одоо тэгэл зөвхөн л энэ тээврийн эрслүүдийн утааны гамшигтэн нэгний эрсдэл яаж бас буруулах ёстой юм. Тэгэл жижигхэн юм шиг харагдчих болоо цаана далдаар асар том гамшигийг бий болгоо явж байгаа. Үсэхгүй зүйлс дотод асар их бий болоод байна л та. За нэг бас хот төлөвлөлтийн болон бизнесийн хүрээнийхэн хоёул хэрэглэдэг тэнцүү гэдэг нь ойлголт өгдөг тийм. Англиар бол feasibility study гэдэг. Та Монголоор бол альч одоо хот төлөвлөлтийн бодлогын баримтч төрч гэсэн одоо бизнесийнх төрч гэсэн техникийн тэнцвэрс үзлэл гэх нэрлээ авчихсан. Гол нь англи үгний орчуул бол хэрэгжих боломжийн судалгаа гэж орчуулмаар юм уу гэж харагдаад байна. Ер нь альваа нэг бизнесийн тэнцвэр болон хот байгуулалт хот төлөвлөлтийн тэнцвэр хоорондоо
ямар ялгаатай вэ? Зарим талаараа хотыг амьд үе бие дааж хөгжих боломжтой байх ёстой гэж үздэг те. Энэ утгаараа хот бие дааж амьдрах боломжийн судалгаа гэдгийг тэтгүү тодорхойлох уу? Харин нөгөө талаасаа зарим хүмүүсийн ярьж байгаагаар зүгээр хот төлөлтийн тэтгүү feasibility study илүү одоо бидний ярьдаг нь суурь судалгаа гэдгийг тэтгүү гэж үздэг ч гэсэн ийм чо зарчмын ялгаа байх шиг байна уу? Тэр одоо ингээл хувьчлийн тэтгүүч хийжлаа тий? Төрийн байгууллагын хот байгуулалтын бичиг баримтын тэтгүүч хийж үзчихлээ. Эндээс болохоор зарчмаа одоо ялгагдаад байна. Уг нь бол яг тэтгүү байх зарчмынхаа хувьд бичиг баримтын хувьд бол бизнесийн байгууллагын тэтгүү, хот байгуулалтын тэтгүүр гэсэн адилхан нэг зүйл байх ёстой. Бизнес юу гэхэд энэ би бизнесийг явуулахад техник эдийн засгийн хувьд те би одоо ийм зорилттой төвшөнд хүрээд ийм бүтээгдэхүүн гаргахад бидний санхүүгийн боломж ямар байгаа, эдийн засгийн боломж ямар байгаа, хүн хүчний боломж нь ямар байгаа, энд ямар зүйлийг илүү сайжруулвал илүү ашиг авчрах юм, илүү хэмнэлт авчрах юм гэдг шиг бидний энэ хийгээд байгаа зураг төслийг хэрэгжүүлэхэд энэ концепцийг авч явахад хотод ямар зүйлийн нөөц боломж нь байгаа юм, ямар нь болохгүй байгаа. Тэг магадгүй болохгүй байх ба магадлалтай болохгүй тэр тэнцүүгийн зөв гаргаж тооцож ойлгуулаагүй учраас хэрэгжихгүй байх гэж байгаа тоххой. Тэгэхээр яг энэ зүйлийг бол зарчмуудын техник эдэнсгийн үндэслэл гэдэг юм судалгаанаас тусдаа цул. Тусдаа хүмүүс хот байгуулалт төр судалгааны нэг хэсэг болгочиход байгаа хгүй юу? А судалгаан дээр үндэслэл тэнцүү гарах хэрэгтэй. Судалгаанд үгнээд өгөхөр юм бол за Багнуурыг оюутны хотхон болгоход газар нутгийн зүйл болж ийн болж ийн. А нийт төсөний хувьд дулааныг ингэж сайжруулах ёстой. Гэхдээ дулааны шийдлийн хувьд станц байх нь зөв юм уу те? Одоо хосолсон байх нь зөв юм уу? Газ байх нь илүү ашигтай юм уу гэдэг хувилбарууд дээрээ сонгогддог. Тэзүү бол маш их хувилбарыг санал болгодог. Манайхан тэзүүгээ зөвөр нэг юм авчиад тавьчихчих жоохгүй. Үгүй. Тэзүү бол хамгийн багадаа 3 хувилбар байх ёстой. Яа тэгвэл нэгдүгээр хувилбар бол технологиуд ийм шийдлүүдийг ашиглахад те эдийн засгийн хувьд ийм үр дүн гарах нь эдийн засгийн энэ боломж байгаа учраас эдгээр хязгаарлалт мөн бай. Энийг ингэж сайжруулж ийм үр дүн төрөн шүү. Хувилбар 1, хувилбар 2 дахиад энэ хувилбарыг аваад энэ шийдлийг аваад энэ одоо орон зайн шийдлийг аваад энэ дэдцийн шийдлийг аваад энэ эдийн засгийн татварын энэ боломжийг энэ ажлын байрны энэ үйлдвэрүүдийг энд байршуулвал ингэх боломжтой юм байна. За дахиад ингэ ийм хувилбартай зүйлийг судалгаан дээр үнэлэлт санал болгох ёстой. Тэзүү чинь тийм байхгүй. Боломжит хувилбаруудыг санал ганцхан нэг зүйл оновчтой биш байхгүй. Тэгэхээр маш олон зүйлийн уялдаа харилцан уялдаа холбоотойгоор харьцуулж дүгнэж дүн шинжилгээ хийж гаргаж ирсэн хувилбаруудыг санал болгохыг ер нь тийсүү гэдэг шүү дээ. Тэгэхээр манайд ч одоо Айрос эдийн хотын ерөнхийлөгөө одоо сая 2 удаа хэлэв. Яа тэзүү гэхлээр маш сайн хэлэв. Тэзүү хувь хэрвэ Айрос эдийг дагуулод 100 мянган хүнтэй болгоул ингэн 20 мянган хүнтэй болгоул ингэн 30 мянган хүнтэй болгоул ингэн гэдэг хувилбарууд гаргаж ирээд яг өнөөдрийн төсөв санхүү болгох хувьд окей нэгдүгээр хувилбарыг аваад эннийхээ дагуу хэсэгчсийг хөдөлгөө хийх гэдэг ийм шийдлүүдээр хот байгуулалтын хувьд тэзүү байх хэрэгтэй юм аа тийхгүй байна. Хэвчлэн том том ажлын зураг юм уу томоохон нэг салбарын том төсөл хэрэгжихэд тэзүү илүү үр дүндээ хэрэгтэй байгаа хөө. Одоо жишээлбэл төв зөвлөх байгууллагын шинжилгээ сайжруулах тэзүү те хөрсөн үсрийг ашиглах тэзүүч гэдэг юм уу дулааны станцыг өргөжүүлэх тэзүүч гэдэг юм уу ийм зөвлөд төр илүү тэзүү үр дүндээ хэрэгжиж байгаа. Яг хот байгуулалтын бичиг баримтын өвч хүртэл бид нар одоо зургийн даалгавар төр 100 мянган хүнтэй хот хий гэдэг юм даалгавар өгдөг. Үжээ тэзүүгээр 100 уучлаараа 100 гэвэл оройн 40 жилдээ боломжгүй байна. Илүү бидний өнөөдрийн эдийн засаг нөөц боломж те энэ бүх зүйлээ 20 мянган хүнтэй байгаа нь илүү оновчтой юм байна гэдэг хувилбарыг тэзүү санал болгоод тэгхүүгээр авчиад ойрын ирээдүйд хэрэгжих боломжгүй дээр судалгаа юу тооцоолууд хийгээ тэн тохирсон шугам шүлжээний өртөг ямар байх уу те тэгээд тэзүү чинь яаж хэрэгжүүл алинаас эхлүүл оновчтой юм гэдэг санал болгох байхгүй хамгийн гол зүйл. Одоо хүшигтэй үндийг эхлэхийн тулд одоо ажлын байр эхэлж явж тавих ёстой юу? Орон сууцны хороолыг эхэлж бас тоо. Энэ дээр ийм зүйлийг эрсдлүүд гарах боломжтой юм биш үү? Эдгээр дээр бас анхаарах ёстой. А энэ технологиудыг дулааны станцууд одоо бүр ингээд хөрөнгө оруулалт илүү бизнес байгууллагын хязгаар илүү юун дээр илүү хөрөнгө оруулалт хийхэд
Би 100 тэрбумын хөрөнгө оруулалт хийх үү, тэ 200 тэрбумын хөрөнгө оруулалт хийх үү, 100 гэх хэрэглэхэд бичнээ ажиллах хүчин хэрэгтэй байна. 200 гэхэд би үр ашигаа ирээдүйн үн цэн нь ямар байна? Өгөөжө хэзээ хурдан өгөх үү? Цаг хугацааны үн цэн нь юу байна? Мөнгөөр хэмжигдэх үр ашиг нь юу байна гэдгийг тэсвэрч харчих. Тэгэхээр энийг л орхигдуулаад байгаа юм л да. Энийг зүгээр нэг судалгааны нэг хэсэг гэж хараад байгааг нь харамсаад байгаа. А бизнесийн байгууллагууд дээр бол тийсэн бол маш зөв явж байгаа. Тэгэхээр тэр жишгээр л хот байгуулалт руу шилжүүлчих болно. Яг энэ дээр би нэг хүн дурдахгүй л бас болохгүй юм байна гэж хараад байна л да. А анх намайг ажилд орж байхад ирч Батуулт гэж хот төлөвлөгч байгаа хэрэгтэй. Яам нэг газрын дарга хийжсэн Японы улс магистр Америкт хот төлөвлөгчтэй доктор амгаллаа тий би тэр хүнээс яг Японы би дараа Японд орчих суралцж яхад юу гудамж төслийн санаачсан Батуулт гэж томд нь штэ. Яг тэн дээр юу гэж хэлжсэн бэ гэм Батуулт надад бас юуг цаа сургажсэн бэ гэм гол. Ерөөсөө энэ хот байгуулалтын бичиг баримтыг хэрэгжүүлэх гол үндсэн хэрэгжүүлэгч чинь хувь хвшил юм. А хувь хвшил энэ төлөвлөлтийг хэрэгжүүлэгч дагаж гарддаг тэзүү бизнес төлөвлөгөө даатай юм а. Энэ Монголд байхгүй учраас энийг энэ зургаараа ч хувь хвшлийнхэн байхгүй те энэ зургаарч хот бараг мөрдүүлж чадахгүй ангиж хэлсэхгүй. Яг ингээ харахаар дагаж том тэзүү буюу бизнес төлөвлөгөө дагаж гарддаг. Тэн дээр тэднэрийн хувьшил санал болгох тулсан. Энэ хороолыг босгоход тэ ийм хүн амтай ийм хороол ийм сургууль цэцэрлэгтэй ийм байж болно. Ингээд танаа бизнес хэдийг энд оруулад хот хэдийг оруулад тэ эндээс ойрын ирээдүйд бизнес чинь ямар үр ашиг авчрах вэ? Хотод ямар үр ашиг авчрах вэ? Яаж хэрэглүүлэх вэ? Түр ямар чиг үүрэгт оролцох вэ? Бизнесийн байгууллагын ямар үүрэгт оролцох вэ? Алинд нь хин нөлөөлөхгүй байх вэ? Алин хөрөнгө оруулалтынхаа хөрөнгө хэдийг оруулах танд илүү ашигтай гэдэг бизнес төлөв давхар ингэж өгдөг гэж байгаа хэрэг. Тэгжээч үр тэгэл тэр Японд орч байгаасаар Сингапур яг тийм байхгүй бас. Тэгэхээр хувийн хвшил нөгөөх их чараа. За би энэ газрыг худалдаж авах юм уу? Энд дээр би хөрөнгө оруулалт оруул. Хотын хөгжил бас ямар их өнөө мөр болох юм тий. Миний бизнест ямар үр ашиг авчрах юм бэ гэдэг зүйлээ зүгээр л бараг л тэр үндсэн хотын томоохон бодлого болж байгаа газраас нь гаргасан бичиг баримтаас нь олоорчих. А гэтэл зүгээр манад бол энд нь бол ийм чиглэлээр л хөгч юм байна гэдэг л чиглэл байгаад болохос бизнест ямар ашигтай ашиггүй юм уу тий дараа нь энэ хинт ямар үр дагавар авчрах юм гэдэг нь тодорхой бус учраас дур дураараа өөртөө сонирхолтой нийсэн зурцлыг хэлбэлэд хитрхэн их бизнес хадлал үр ашиг олохгүй зарим ингээд явчих жоохгүй. Тэдүүн за яг хөгжлийн хэрэгдлээ гэж шийддэг тий тэдүүн энэ хөгжлийн хэрэгдлийн нэг хэсэг үү эсвэл судлааны дараа тэзүү байгаад тэзүүгийн дараа хөгжлийн үргэлжлэх боловсруулсан гурван шигтэй байна уу? Эсвэл аль нэгээр нь оролж болох уу? Аа, ер нь зөвхөн яг судлааны дараа хөгжлийн үргэлжлүүнийхээ өмнө тэзүүг хийх ёстой гэж байна. Тустаа, миний хувьд тустаа байж ийж үрдэнтэй. Одоо бид нар хөгжлийн үргэлжлүүнд тэзүүхгүй бол зөвхөн техник эдийн засгийн үзүүлэлт гэдэг юм хэрэг. Үндэслэл гэж зүйл тэзүү үзүүл октикгүй бол зөвхөн л хөгжлийн үргэлжлөө тухай техник эдийн засгийн үзүүлэлт гэсэн нэг хүснэгт л хийгээд яваад байгаа. Тэгээ тэр хүснэгтээ хэн хараад яаж мөрдхийн яах юм гэдэг нь бас жоохон хэрэгцээт. А тэрний оронд тэзүү гаргаж өгөөд хэдэгдэн хувьбартаа тэзүүс одоо жишээлбэл цэвэрлэх байгууллагын 3 хувьбартаа санал болгоход дараагийн зураг төслийн хийх гэж байгаа компани Монгол улсад 1-р хувьбар нь оновчтой юм байна гэдэг зүйлээ бариад мөрдөө явчих жоохгүй. Тэзүүн дээрээсээ үндсэндээ дараагийн зураг төслийг даалгаурахчих. Даалгаурахчих гэдэг л маса. Тэгхгүй аваачаад зураг төслийнхөө нэг их бүрдэл хэсэг болгох. Сүүлийн үед гадаадын гэрэгд та мэрэгжилтэн байгууллагууд дээр нь хот тусгын хөгжлийн хэрэгдлээ зөвхөн бодлогын баримтчгууд одоо боловсруулах ажилд та экспертээр голлох мэрэгжилтнээр нь орлоод монголчуудыг зөвлөх дотоод зөвлөх гэж ажиллаулад нэг бодлогын баримтчгууд хийгээд байгаа. Энэ Япон, Франц гэж маш олон одоо жишээ байх. Энэ зүйл төсөл үүгээд энэ үед хэрхэн одоо зохион байгуулагдаж байгаа гэж харж зүг үү буруу юу? Миний хувьд бол бид нарт дотоодын компаниуд, дотоодын мэрэгчлэнүүдэд асар нөөц боломж байгаа шин. Яагаад дотоодоо илүү үнэлэхгүй байгаа юм те? А бидний амьдарч байгаа орчин, бидний тулгамж байгаа асуудал бид нар л мэдчих واخхой. А гадаадын хэтрхийн одоо сүүлийн том зурцлуудаар ашиглахаар гадныхан илүү үнэлэгдээд гадныхны имэл илүү оновчтой юм шиг л ийм сонголт хэлгүүлээд байна л да. Тэгэхээр энэ бол тийм биш. Гадаад дотоодод сургууль соёлын төгсчэрч маш том боловсруучнад байж тээ. А мэдээж тодорхой нэг
томоохон олон улсын хөрөнгө оруулалт орж байгаа, засгийн газар хоорондын хөрөнгө оруулалт орж байгаа томоохон хэмжээнд макро төвчний том бодлогын бичиг баримтууд дээр экспертэр ахын зөв үзүү, тэдний алдааноос суралцах нь зөв үзүү. А манай хот байгуулалтын салбарын бичиг баримт руу одоо энэ ерөнхийдлгүй боловсруулах тий зураг төсөл рүү ч гэдэг юм уу, тэтгэв боловсруулах зураг төсөл рүү гадныхыг их дүндэр үнэлэх нь бол миний хувьд зохисгүй харж байгаа. Яагад бол бид нэр гарцаа өөрсдөө л гаргана, бидний ноорн дүрм, хууль дүрм, шаал өөр, бидний толгомжийн асуудал бид нартай толгомжос. А гэтэл гадныхны өөрсдөг нь хотоо галтай ноорн дүрм өөр, орчин нь өөр тий. Ийм байхад миний хувьд бол хитрхээ илүү гадаадынхны илүү өндрөөр үнэлж байгаа нь зохисгүй харагдаж байгаа. Энийг бол чорын тааруулах ёстой. Үнээс бол бид нарт бол дотоодын хамааг бол бид нар өөрсдөө шийдчих боломж давуу талууд л зөндөө байгаа гэж харж байгаа. За бидний ярилцсан асуултууд ерөнхийдөө ингэ дуусчихээн. За магадгүй бидний зүгээс танаас асуугаагүй та энэ талаар өндөж ярилцмаар байгаа тийм асуулт үлдсэн болвол тэр талаар мэдээлэлээ. Зүгээр ерөнхийд бол зүгээр яриа гэсэн гол санаануудаа бол ярьлаа. А зүгээр бидний хувьд бол энэ хотоолтын баримт бичгийг яаж хэрэгжүүлэх вэ? Хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө буюу тэг хэрэгжүүлэх ажиллагааны төлөвлөгөө гэн төсөв санхүү, төсвийн хууль дүрэм, тэ барилгын хууль дүрэм, норм дүрэмдээ өөрчлөлт хийх нэгэн цаг болцоо. Тэгэхээр энэ хийж байгаа ерөнхийдлөгөө барилгачлал хэсэгчлсийн ерөнхийдлөгөө яаж мөрдөж ажиллах вэ гэдэг арга аргачлал, яаж хэрэгжүүлэх вэ гэдэг арга аргачлал, яаж төсөв санхүүгийн бодлоготой уяах вэ гэдэг арга аргачлалыг отол өөрчлөхгүйгээр бид нэр цаас үйлдвэрлээд маш гоё санаануудаа цаас болгоод шүүгэнд хийгэл үлдээгээд байгаа хэрэг. Тэгэхээр энэ зүйл дээр салбарын бүх талын мэрэгчлэн болсон хүчнүүд нэгдэх ёстой. Дээрээс нь энэ нэр томьёоны зөрүүтэй асуудлыг зэгцлэх ёстой. Энэ техник эдийн засгийн үндэслэл гэдэг зүйлийг тэ зураг цэслийн нэг бүрдэл үе шат болгож гаргаж ирж судалгаа хоёрыг тусна. Энэ үе шатуудаас нь салгаж зураг цэсл болгож үнэлэгдэх ёстой. Дээрээс нь миний хувьд бас нэг амар энэ салбарт харамсаад байгаа зүйл нь энэ зураг цэслийг үнэлэх үнэлэмж маш доор. Зүгээр л гадаадын зураг цэслийг үнэлж байгаа хувьчлуудыг хийлгэж байгаа зураг энэ чинь бас тодорхой хэмжээний оюуны бүтээлчтэй тэ энийг үнэлж байгаа үнэлэмж бага байгаа учраас тэ нөгөө жинхэнэ чаддаг мэддгүүдд нь тэ үнэлгдэхээс илүү хямдруу очиж тэ хямд хэлбэр аргаар үнэлгддэг юм цаг болчиход байна. Тийм учраас энэ зураг цэслийг хийж босруулж байгаа хүмүүсийн үнэлэмжийг сайжруулах үнэлгээг тэ олон улсын төвшөнд биш юм аа гэхэд тэ олон улсын дунджаас дээвэр төвшөнд авчих хэрэгтэй. Одоо бид нар бол олон улсын дунджаас бүр амар доогор явж байгаа зураг цэслийн үнэлгээ. А дээрэс нь энэ мэрэгжлийн ёс зүй гэдэг зүйлийг амар сайн баримтлах хэрэгтэй тэ. Зургийн компаниуд маш их хувийн хвшлийн орон сууцны хороол босгож байгаа компаниуд ингээл айгүй хувийн хвшлийн зургийн компаниудаар зурга хайлгаж ирсэн нь өө зураг тасар их мөн гаргаж ийн гэхэл хажуудаа нэг зургийн компани байгуулаа явах жишээний тэ. Одоо нэг ийм нэг зүйлүүд айгүй хажиглагдаа. Тэгээд дээрэс нь оюуны бүтээлийг хуулбарладаг, ашигладаг тэ энэ зүйлүүд дээр манаас салбар хатуу зөксөх ёстой. Аа зүгээр мэдээж сайн сайхан жишээ ашиглаж болно болох ёстой. Тэ дурдах ёстой гэдэг зүйлсүүд тэ. Эхний бүтээлийн ямар хэсгийг авч байгаа гэдгийг зүйлийг энэ дурдахгүй өнгөрдөг энэ нэг асуудал болохгүй. Дээрэс нь судалгаа шинжилгээ бүгээр хийсэн зурагт тохируулж тооцоо эдийн засг хийлэгдэх байдлыг зогсоох хэрэгтэй. Эдийн засгийн үндэслэл эдийн засаг хүн амд үндэлсэн судалгаа шинжилгээнд үндэлсэн орон зайн төлөвлөлтүүдийг хийхгүй болвол тийм ёс зүйн яг чарчмаараа барихгүй болвол одоо баг хийсэн барилгын байгууламжийн зураг дээр тооцоо бодоод өгч бид энэ зүйлээс татгалцдаг. А тэрний оронд би уучлаарай энд ийм төрлийн орон сууц, ийм сургууль зэрэг барьж ийм төрлийн ашигтай байна. Ингээд ийм үр дүн гарах юм байна гэдэг яг судалгаа шинжилгээ тооцоон дээр үндэслэн зураг цэслийг боловсруулаасаа. Энэ чиглэл рүү мэрэгжлийн ёс зүйтэй бидний манай салбарт ажиллаж байгаа хүмүүс байгаасаа хийж байгаа шинжилгээг сайн сайхан зүйлээ бусдад хуваалцдаг мэдээллийг түгээдэг тийм байгаасаа. За өмнөх үеэсээ суралцдаг, тэг өмнөх үеийн залуу оч үеэ бэлддэг, тэ сайн туршлагаа өглөөлдөг ийм чиглэлүү байгаасаа, нэгдсэн дуу хоолойтой байгаасаа гэдэг зүйлийг л хүсэж хэлээгүй хэрэгтүүлсэн зүйл бол. За баярлалаа. Энэ ярилцлага маань ерөнхийдөө цурал ярилцлага болж байгаа болตก. Тэгэхээр дараагийн дугааруудад таны гөрж оролцох зүгээр гэж санал болох ямар хүмүүс байна? Аа, миний хувьд бол би түрүүний дурцсан гудамжчлалын баталтахаас авах
Хостой маш их зүйл суралцсан. Маш их бас хот байгуулалтын салбарт маш шинэлэг зүйлүүд авчирч чадсан. Тэр хүнээс бас асуух хэсгэлүү баг. За залуу хүмүүсийн төлөөлөлт гэвэл зоод нөгөө NAP group-ий уянга архитектурчтай уянгаас бас асуух хэсгэлүү баг. За дээрэс нь яг энэ зүйлүүд дээр маш бас ханал нэгддэг залуу хүмүүс үе дэмждэг хүний хувьд бол говь төрөвлийн цэнд авшигчээс бас тий энэ чиглэлийн зүйлийг асуух хэрэгтэй баг. Яг энэ хэрэглэгч яг энэ хэрэгжилтийн үе шатн дээр байгаа яг энэ ерөнхийдлгүүрийг мөрдөж ачлах ёстой газар хандлагуудаас бас тий энэ ерөнхийдлгүүг яаж мөрдөх ёстой яг мэддгүй ойлгохгүй ч гэх юм уу тий энэ чиглэл дээрээс бас хүмүүсээс авч яж илүү үр дүнд хүрэх баг гэж харж байгаа. За ингээд дэлгэнгөө ярьслаа гэсэнд маш их баярлалаа. За шинэ оноо сайх хөгтөрэй. Шинэ оны босгон дээр ярьслаа авч байгаа. За ингээд баярлалаа. За баярлалаа. Ярилцлагандаа урж оруулсан баярлалаа. Бас дараа дараагийн та хэдийн ах ярилцлагыг тийсин ядуулж энэ дээрс маш их зүйл бас давхар суралцаа явуулж байгаа юм.